세상에서 가장 형편없이 참으로 살아가야 할 기구한 이 운명의 사람들에게 하나님은 우리에게 와서 조반 먹어라 그렇게 부르십니다. Энэ дэлхий дээр хувь тавиландаа хүлэгдэж амьдрахаас аргагүйс өрөвдөлтөй хүн төрлөختөнд бурхан эзэн өөрөө ирээд 너는 내게 와서 заагас идэ гэж хэлсэн. 조반을 먹고 내 양을 먹여라. Чи надаас ирж хоолол, тэгээд миний хондийг хоолол. 왜 이렇게 형편없는 폐잔병 같은 나에게 이런 막대한 하나님 나라의 임무를 맡기셨을까? Тэгээ үзээд өгөөч гэсэндээ сайрхах юмгүй байгаа нэд надад бурхан яагаад мөнхийн хаанчлал гэдэг тэр агуу ажлыг даалгасан бэлээ. 이유도 묻지 않고 과거도 따지지 않고 Бурхан бидний өнгөрснийг ч 예수 그리스도의 сонсох, 생명을 тооцохгүйгээр 주셨습니다. тэгээ миний юутэй юугүйгээс үл хамаарч Есүс Христ гэдэг мөнхийн амиа өгсөн. 전 세계의 교회들을 들여다보세요. 왜 교회들이 문을 닫고 있는지. Тэгээ энэ өдөр энэ дэлхийн хаасаагүй байгаа олон чуулганууд яагаад үл хаалгаа хаасаар байна вэ? 왜 그 찬란했던 유럽의 교회들은 왜 다 문을 닫고 Өнөөдөр энэ цагт байгаа Европ чуулганууд 남아 있을까? сүр жавхлантай байсан дэлгэр чуулганууд өнөөдөр мөргөл өргөх боломжгүй хүмүүс цуглаж чадхаа болсон юм бол 미국에 그렇게 전 세계를 향하여 떠들어댔던 수많은 그 교회들은 왜 지금 오늘날 문을 닫고 조용히 사라졌을까요? Америкийн хувьд ч гэсэндээ тэ адилхан тэр олон чуулганууд дэлхийн бараг дээгүүрт байрлал өгсөн дэлгэр чуулганууд одоо бүгд яагаад байхгүй чимээгүй болцсон юм бэ? 우리 영혼에 새겨놓지 않고 Бид нар Библийн амлалтыг зүрхэндээ суулгахгүй түүний дагаа үйлдэхгүйгээр амьдрах юм бол эцсийн эцэст өгсөн итгэл мэд тийхүү устан алах болно. 제가 유럽의 수많은 어마어마한 교회를 방문해 봤고 가장 살아남은 작은 교회들을 찾아봤습니다. Би Европоор аялахдаа тэ үе олон чуулгануудаар аялаж үзсэн хийгээд тэр олон том чуулганы хажууд жижигхэн одоо хүртэл мөрөглөө хийсээр байгаа чуулган ч гэсэн очиж байсан. 칼빈의 나름대로 교리를 가지고 말씀을 집중하는 그 스위스에 있는 교회도 살아남았습니다. Тэгээ Свицэд одоо хүртэл мөрөглөө хийж байгаа те устаж өгөө болоогүй чуулган байгаа. Тэгээд яг чадлынхаа хэрээр Кальвины шинжиллийн онолыг аваад түүн дотор байсан чуулганууд одоо хүртэл ямартай ч үргэлжилсээр байна. Тэгээ үг нь дотор үгийг төвдөөгөр 지금 응답이 있음을 저는 보았습니다. номлол сургаалаа дамжуулж байсан чуулганууд одоо хүртэл мөргөл дотроо байсаар байгаа. 특히 필라델피아에 제가 그 언더우드 선교사님을 파송한 그 교회를 방문했었을 때 그 교회도 살아 있었습니다. Тэгээ Солонгост хамгийн анхны илгээлтийн эзний нэг бол Хандервуд илгээлтийн эзнийг илгээсэн байгаа Филадельфид байдаг жижигхэн чуулганд би бас очиж байсан. Тэр чуулган ч гэсэн одоо том чуулганууд нуран үгүй болж байсан ч гэсэндээ өнөөдөр хүртэл жижигхэн чуулганууд оршин тогтносоор байгаа чуулганууд ч байна. Тэгээ миний харж байгаагаар тэр жижигхэн чуулганууд Эхлэл 3:15-д амлагдсан байгаа тэр үгийг барьж байсан учраас одоо хүртэл эзэн тэднийг байлгасаар байна. 그리스도를 만난 교회들은 권위가 있었고 권세가 있었습니다. Бурхан эзэн бидэнд илгээж өгсөн байгаа Есүс Христтэй уулзсан байгаа чуулгануудын дээр тэгээ эрх мэдэл, сүнслэг эрх мэдэл гэдэг юм байсаар байсан. 16장 13절에 사무엘이라는 사람이 1-р Самуэль номын 16-гийн 13 дээрээс харах юм бол Самуэль гэдэг хүн эзний үгийг хэрхэн өөрийн болгосон байсан бэ гэдгийг бид нар харж чадна. 기름 뿔병을 가져다가 다윗에게 부었더니 Самуэль тос аваад Давидыг тосолсон хийгээд 창세기 3장 түүнээс хойш
Давид 여호와의 후손 메시아 그리스도의 이름으로 뱀의 머리를 깨뜨릴 그 영에게 Давидын дээр Яховагийн сүнс оршсон гэж байгаа. 사무엘이 떠나 라마로 가니라. Тэгээ Самуэль Давидыг орхиод Лама руу явсан гэдэг хэсэг байна. 다시 다윗은 드디어 창세기 3장 15절을 그 하나님 아들을 자기 품에 새기기 시작했습니다. Давид эзний үгийг зүрхэндээ шилсэн. 수 있는 만왕의 왕이 메시아 그리스도이시다. Тэгээ тухайн үе Израилийн дайсан байсан Филистийн тэр цэргийн хүчийг мухах чадвартай нэгэн бол хаадын хан 임금 Яхова эзэн Есүс Христ. 흑암을 결박할 수 있는 Энэ дэлхийн бурхан, энэ дэлхийн эзний дараа сатаны хүч чадлыг нураах чадaltaй цор ганц ирэх мэдэд болох Есүс Христийг өөрийнхөө сүнсэнд хүлээн авсан гэсэн үг. 내 인생 폐잔병으로만 살아야 되고 블레셋 나라에 약탈을 당해야 되며 블레셋 사람들로부터 조롱거리로 인생을 살아가야 할 이 운명의 사람에게 하나님 만나는 길을 여셨다. Тэгээ Филистчүүдээр доглуулж, тохуурхуулж, тэдэнд дээрлэхүүлж амьдрах байсан тэр амьдралтай байсан нэгэнд бурхан өрөөлийн үд хаалгыг нээж өгсөн. 그 여호와의 영은 만군의 하나님이요 Тэрхүү бурхан эзэн Яховагийн нэр бол төмөн зэргийн эзэн бурхан гэж хэлдэг. 여호와의 영 그리스도를 내가 소유하게 되면 블레셋도 내 앞에 무릎을 꿇게 만들 수 있는 것이구나. Яховагийн сүнс миний дотор байх юм бол Филист гих тэр дайсан минь ч гэсэн миний өмнө өвдөг сөхрөх болно. 그는 시편 5편 3절에 Тэгээ Давид тийхүү дуулал номын 5 дугаар бүлгийн 3 дугаар эшлэлээр гардагчлан өглөө бүр эзэн 40 хэлэхдээ тэгээ Яхова эзэн минь би өглөө нүдээ нээж эзэн та миний дуу хоолойг сонсно. Би өглөөгөр эзэнд бараалхана. 이스라엘이라는 하나님을 섬기는 이 나라가 모든 이웃 나라들로부터 비웃음을 당하고 있고 창조주 하나님을 믿는 우리 민족을 무시하고 어려움 Бурханд итгэдэг байсан Израиль гэдэг улс тухайн үед эргэн тойрны бүхий л улсуудаа тохуурхан доогдолж байсан тэр үед Бурхан таны нэрийг өндөр дүрхийн тулд Яховагийн сүнсийг надад дүргэж өгөөч гэж өглөөгөр Давид эзэнд бараалхдаг тухайга бичсэн байна. 하나님을 섬기는 이스라엘 이 백성들이 언약궤도 빼앗기고 그 하나님의 그 언약궤가 불신자들의 손에 장악되어져 있음에도 Тэгээд тухайн үеийн Израильчууд Бурханы ард түмэн Бурханы гэрээний авдрыг өөрсдийн дайсан Филистчүүдэд олчлуулж Бурханы авдар Филистчүүдийн гарт байх тэр үед Бурхан минь тэр гэрээний авдрыг эзний үгийн авдрыг би эргүүлэн авчрахыг хүсэж байна. Та намайг хэрэглээч гэсэн итгэл дотор байсан нэгэн бол Давид. 이 땅의 형식주의로 인본주의로 어설프게 하나님의 성전을 세워놓고 하나님이 있는 척하는 이 시대에 나는 참으로 살아계신 하나님의 말씀이 Хэлбэртүүдийн итгэл харагдуулахыг бусад харагдах гэсэн тэр итгэл дотроо шуулганы барилга бариад тэн дотор нь ямар ч Бурханы сүнс ажиллахгүй байгаа. Тэр цаг үед Бурхан минь өнөөдөр үнэхээр Бурханы сүнс оршин байгаа тэр чуулганыг барихад та намайг хэрэглэх болтугай гэсэн тэр итгэл дотор байсан хүмүүсийн тухай би ярьж байна.
이 땅에 수많은 사람들이 개인의 바벨탑을 지어놓고 무너질 것을 생각도 없이 약탈을 하여 저렇게 빌딩들을 올려놓고 살지만 나는 그루터기들이 모여들어 하나님을 예배하며 찬양하는 곳을 세우기를 원하오니 내게 경제의 빛을 허락해 주옵소서. Эцсийн өдөр нурж онцтой юу ч гүй үлдэх байгаа тэдгээр олон барилгуудыг барьж түүгээрээ өөртөө халдваршуулахыг хүсэж байгаа энэ цаг үеийн хүмүүсийн дунд үнэхээр Бурхны хүмүүс цуглах, Бурхны хойч уй, Бурханд мөргөл өргөх хүмүүс цуглах, Бурхны өргөөг барих тэр одоо санхүүгийн эрхчлөлөө Бурхан та надад өгөөч. 성삼위 하나님의 영 그리스도를 가르쳐 지키게 하라고 우리에게 부탁해 할것만. Бүхий л үндэснийг дагалдагч болох гэж Бурхан бидэнд тушаасан байтал чуулганууд тэрхүү үргээ гүйцэтгэхгүйгээр энэ дэлхийн ёс жаягийг дагаад харанхуй хүчний эрх мэдэл дотор хүлэгдсэн байгаа учраас би ариун сүнсний удирдлагын дотор энэ дэлхийн 237 улс руу сайн мэдээг тунхаглах тэр сайн мэдээний дагалдагч нарыг бэлтгэх тэр мөргөлийн заалыг би барихад та намайг хэрэглээч. 그렇게 기도하고 바라나이다. Тийм сэтгэл дотор Бурхан өглөөгөр Бурхан эзэд бараалгасан Давидын тухай бид нар дуулал намын 5-ын 3 дээрээс харж байна. Тэгээд залбирлын сэдв нь маш тодорхой байсан гэсэн үг. 내가 이제는 하나님의 영을 가진 여호와의 하나님을 가지고 있어. Тэгээд юу чгүй харагдаж байгаа ч хэдий ч би 하나님의 나라를 Бурханы сүнстэй нэгэн учраас би залбирах үед Бурхан өөрийн хаанчлалыг энэ газар дээр байгуулах болно. 그래서 사무엘상 16장 23절을 열어보십시오. 1-р Самуэль намын 16-гийн 23-ыг харцгаая. 하나님께서 부리시는 악령이 사울에게 이를 때 Бурханаас ирсэн 다윗이 수금을 муу 들고 сүнс 와서 손으로 Саул дээр ирэх үед 그래서 1인 1악기를 하자라는 겁니다. тэгээд Давид ятаг аваад тоглоод тэгээд Саулд байсан бузар сүнс зайлж байгаа тухай гарч байгаа. 하나님께서 지금 불신자들 속에다가 하나님이 부리는 악령들을 집어넣기 때문에 여러분이 머무르는 곳에 불신자 속에서 제자를 찾아내는 문들이 열리기 시작하는 겁니다. Нэгдүгээр Самуэль намын 16 дугаар бүлгийн 23 дугаар эшлэл. 그래서 다윗이 수금을 들고 Бурханаас сүнс Саул ирэх болгонд Давид ятаг авч өөрийн гараар тоглоход Саул хүч тэнхээ иргэн ирж муу сүнс түүнээс салан явж биеийн сайжирдаг байваа. 그래서 교회의 성전을 짓는 겁니다. Тиймээс л чуулганд барилга барьдаг. 훈련을 하고 이런 교육을 하고 이런 하나님의 나라를 위해서 배우려고 Бурханы хаанчлалын төлөөтэй хамтдаа дасгалжуулагд цуглар гэж тэр орон зайг бий болгох гэж чуулган барилга барьдаг. 7편 3절에 여러분은 잠잘 때 사후 대책을 마련했기 때문에 잠을 편안히 이룰 수 있게 되는 겁니다. Тиймээс дуулал намын 17 дугаар бүлгийн 3 дугаар эшлэл дээр гардагчлан Бурхан эзэн минь хэрв би үнийг хийсэн бол хэрв гарт минь нэгүл байгаа бол 마음을 시험하시고 밤에 내게 오시어 나를 감찰하였으나 17-гийн 3 дуулал 17-гийн 3 Та зүрхийг минь шалгажээ, та шүн айчилжээ, та намайг сорьсон бөгөөд та юу ч олоогүй, би амаараа гим нүгэл хийхгүй гэж шийдсэн. 반드시 이루어 갈 것을 나는 믿고 행동하고 살아.
Тэгээ Бурхны өмнө миний залбирсан байгаа залбирал гарцаагүй хариултаа олно гэдэгт би итгэн тийхүү үйлдэн амьдарсан. 하나님의 아들 예수 그리스도께서 십자가라는 죽음을 통해서 나를 구원해 주셨는데 우리는 그 사랑이 어찌 그렇게 메말라 있는지. Бурхан өөрийн цорын ганц хүү Есүс Христээр дамжуулан намайг амьтаа болгосон. 영원한 생명을 여러분 돈으로 살 수 있습니까? Мөнхийн амийг хүн мөнгөөр худалдаж авч чадах уу? Би үнэхээр танаас асууя. 아무나 믿어지는 게 아닙니다. 하나님의 은혜가 아니고서는. Бурханы нэгүсэл байхгүй бол хэн дуртай нь Бурханд итгэдэг юм биш. 그래서 로아는 창세기 6장 8절에 하나님을 입은 자라. Эхлэл намын 6 дугаар бүлгийн 8 дугаар эшлэл дээр Ноог харин Ноо эзний мэлмид тааллыг олжээ гэж бичсэн байна. 그래서 노아는 멸망을 받지 않고 Тиймээс Нуа сүрлийг хүлээн аваагүй хийгээд авралыг хүлээн авсан. 모든 땅들을 다스리는 부동산 재벌이 됐다 이 말이에요. Тэгээд Бурханы бүтээсэн байгаа бүх хил газар дэлхийг өөрийн дураар загшин зарцуулахтай өөрөөр нэг үгээр хэлэх юм бол үл хөдлөх хөрөнгө эзэн болсон гэсэн. Давид ч эзний мэлмид тааллыг олсон хийгээд 최고의 명장 강한 골리앗 장군을 꺾어버리잖아요. тийм учраас тэрээр Филистийн цэргийн жанжин хүчрхэг нэгэн Голиатыг ялсан биш билүү. 우리 렘넌트들은 이런 기도 제목을 가져야 돼. Тэгээ манай чуулганы залуу үеийнхэн энэ залбирлын сэдвийг өөрийн болгоосаа гэж хүсэж байна. 11조나 내는 그런 교인이 아니라 Нүн хоол өлсөхгүй, хоёр идэхгүй, хойсон хоонохгүй 10-ийнхаа 1-ийг өргөдөг тийм итгэгч бүү бай. 그런 다윗과 같은 사람. Тэгээ 12-ыгаа 3-ыгаа 4-ыгаа тэ надад өгсөн байгаа бүхнийг буцаагаад эзэнд өргөж чаддаг тийм нэгэн болоосаа гэж өрөө Давид шиг, Самуэль шиг. 저희 교회는 여러분들도 알다시피 프로그램 하나 없습니다. Тэгээ та бүхэн мэдж байгаачлан манай чуулганд ямар нэгэн тийм програм ерөөсөө байдаггүй. 우리 교회는 인본주의 설교가 아닙니다. Манай чуулганы номлол 우리는 박애주의, 신비주의, хүний 법주의도 아닙니다. бодол санаанд тулгуурлагдаггүй. 오직 예수는 그리스도. Хуулийн үжил санаа, нууцлаг үжил санаа тэр болгонд бид найданд үшгэлдэггүй. Зөвхөн Есүс бол Христ, бид бол Бурхны хүүхэд, бүхий л асуудал шийдвэрлэгдсэн, бузар сүнс зайлахтун, ариун сүнсний дүүргэлт гэдэг энэ итгэлийн ичил дотор л байдаг. 이름을 참으로 찬양하고 Бид тиймээс Есүс Христийн нэрээр магтаалыг өргөж Бурхан эзэнд алдрыг өргөхийг хүсдэг хүмүүс юм. 예수는 그리스도. Есүс бол Христ. Бурхантай уулзах зам. Есүс бол Христ. Бүх гмийг минь уучлсан. Есүс бол Христ. Харанхуй хүчийг зайлуулсан. Есүс бол Христ. Хаадын хаан болсон эзэн. Есүс Христ. 예수님은 초기에 베드로에게 네 이름은 시몬이었구나 그렇게 말씀합니다. Есүс Петрс анх чиний нэр бол Симон гэж хэлсэн байна. 그러나 이제는 그 시몬이 흔들리는 갈대가 개바 반석이 될 것이다. Харин тэр Симон найгах зэгсмэд тэрээр үл хөдлөх хадан сур болох болно 그걸 못 알아들었던 베드로는 гэж хэлсэн. Харин энэ үгийг бүрэн ойлгоогүй байсан Петр 3 удаа Есүсийг үгүйсгэж 세 번씩을 만나도 тэгээ дахин амьсан Есүстэй 3 удаа уулзсан байсан ч
тэрээр Есүс Христийг ухаарч ойлгож чадаагүй юм. 오늘날 여러분 자신에게 내가 참으로 세계복음화 할 사람인가를 확인해 하세요. Тиймээс та өөрийгөө шалга. Би үнэхээр дэлхийн илгээлт хийх нэгэн мөн үү гэдгийг. 어떻게 나는 세계복음화 할 사람인가? 그것을 어떻게 확인할 것이냐? Тэгээ би яаж дэлхийн илгээлт хийх юм бэ гэдгээ яаж шалгах вэ гэхлээр 오늘날 여러분 자신에게 세계복음화가 확인이 안 되면 절대 하나님의 말씀을 받지 않는 겁니다. тэгээ үнэхээр би дэлхийн илгээлт хийх ёстой нэгэн мөн гэдэг тэр итгэл тэр бодол санаа танд төрөхгүй байна гэх юм бол Бурхны үг бүрэн дүүрэн таны дотор оршихгүй байна гэсэн үг. 말씀을 받으십시오. Үнэхээр би дэлхийн илгээлт хийх ёстой нэгэн мөн гэж бодож байгаа бол эзний үгийг хүлээн авах тун. 15절은 사도행전 1장 8절을 타고 가는 겁니다. Эхлэл 3:15 дээрх тэр амлалт нь Үйлс 1:8 дээрх тэр ишлэлийн дагуу биелээ болох болно. 인격과 상관없이 Тиймээс таны зан чанар, мөн чанараас үл шалтгаалan Бурхны сүнс танаар дамжуулан ажиллах болно. 의인은 없나니 하나도 없고 Зөв түн алга ганц ч алга бүгд гэм үйлдсэн хийгээд Бурхны алдарт хүрдэггүй. 죄 싹슨 Гмийн хөлс бол үхэл боловч 창세기 3장 15절을 소유했기에 하나님은 여러분들에게 은혜를 주셨기 때문에 сайн мэдээний амлалтыг би өөрөө болгосон учраас Бурхан надад өрөөлийг өгсөн учраас бид Эхлэл 1:8 дээр амлагдсан байгаа тэр амлалтын дотор амьдрах боломжтой юм. 그래서 어찌 됐든지 여러분 영혼 속의 말씀을 받아놔야 세계복음화의 그 길을 가는 겁니다. Тиймээс юу ч болж байсан гэсэн өөрийнхөө сүнсэнд эзнийг хүлээн авч байж бид дэлхийг чиглэн алхах болно. 말씀을 받아놓지 아니하면 하나님의 나라를 볼 수도 없고 들어갈 수도 없다고 말씀합니다. Бурхны үг зүрхэнд нь байхгүй байгаа нэг нь Бурхны хаанчлалыг үүсгэж чадахгүй түнд орж чадахгүй. 어떤 목사님이 암이 네 군데나 온몸에 퍼져 있었답니다. За нэг пастор дээр ингээд биенийх нь ингээд 4 газар хавдартай болсон гэн. 우리 대한민국에서 10번째 안에 꼽힐 만큼 큰 교회를 가지신 담임 목사님이셨습니다. Тэр пастор болонгууд Солонгос дотроо эхний баг 10 багтахаар том хэмжээний тэр чуулганы тэргүүн пастор хүн. 근데 그 목사님은 아들을 앉혀놓고 유언을 했습니다. Харин тэр пастор хүүдээ гэрээсэлээ хэлэхдээ 너무 인생을 재미없이 살았다. би энэ амьдралаа маш сонирхолгүй өнгөрөөжээ. 그러니 너는 무슨 일이 있어도 아버지처럼 목사가 되지 마라. Тиймээс юу болж исэн ч гэсэн чи над шиг пастор битгий бол. 이러고 죽은 겁니다. гэж хэлээд үхсэн гэн. 일평생 하나님의 말씀을 대언한다고 하는 대언자가 Тэгээ бүхэл амьдралаараа Бурхны үгийг тунхагласан гэж байсан хүн тэгээ маш жаргалгүй амьдрсан гэж хэлсэн гэсэн үг шүү дээ. 그리고 자기는 목사가 억울해서 된 것 같고 너는 다시는 아버지의 길을 따라가지 마라. Тэгээ өөрөө пастораар амьдрсандаа маш харамсаад маш ингээ гомдолтой санагдаад өөрийнхөө хүүг чи битгий пастор болоо гэж захиж байгаа. 내가 어떻게 하나님의 자녀가 되고 Яагаад тэр юм бэ? 된 신분 권세가 살아 움직이는가를 한 번 더 체험해 보자. Хэдий пастор байгаад хэдэн мянган хүн цуглуулад амлаж байсан хэдий ч гэсэн Бурхны үг хэрхэн өөрийн хүний дотор баяр баясгалангийн өгж болдог вэ гэдгийг нэг ч удаа мэдэрч үзээгүй амьдрс учраас 성경에 있는 하나님의 말씀을 나의 것으로 믿지 않고 Библиэд байгаа Бурхны үгийг миний үг 믿지 아니하면
Миний амьдлалд надтай хамаатай гэж итгэхгүй зүгээр л заадаг нэгнэр амьдарч байсан учраас өөрийнх нь сүнсэн тэрхүү үгэн зэгцэрч байрлалаа олоогүй байсан учраас зүгээр хүмүүс нөлөөлсөх тэр амьдралаараа л амьдарсаар байгаад Бурхны сүнсээр биш тэг баг бузар нэгний сүнсний удирдлагын дотор байсаар байгаад энэ амьдралаа дуусгасан байна. 내가 어떻게 하나님의 자녀가 되었는가? 내가 어떻게 사망에서 생명으로 옮겼는지. Тэг би яаж Бурхны хүүхэд болсон бэ? Би хэрхэн үхлээс амь руу шилжсэн бэ? Би хэрхэн авралыг хүлээн авсан бэ? 어떻게 하나님이 지금도 나를 인도하고 계시는가를. Тэг Бурхан намайг одоо яаж удирддаг юм бэ? 이것을 하나님의 말씀으로 정리되지 않으면 Тэг эдгээр зүйлс эзний үгэнд дотор зэгцэлж байрлалаа олохгүй болвол тэр хүн үнэхээр амьдралдаа алдаа дутагдал, асар том алдаа дутагдал дотор байсаар байгаад ганцралтай гунхрал донд үнэхээр өвдөлттэй амьдралыг өнгөрөөсөн нэгэн байх болно. 평생을 기도하는 척하고 살았습니다. Тэг бүхий л амьдралаараа залбирч байгаа мэдтэй дүрс гэж амьдарсан учраас 얼마나 힘이 들었겠습니까? хичнээн хэцүү байсан байх бол 넥타이도 풀지 않고 성전에만 앉아 있었습니까? зангигач тайлж чадахгүй 집에서 зааланд мөрөлийн зааланд сууж байсан учраас 줄 몰라. 넥타이도 안 풀고 평생을 주무셨다잖아요. тэг ингээд удирдагч хүн гэртээ байхдаа ч гэсэндээ хизээч одоо итгэгч нь ирж магадгүй гэж одоо байнга цэвэрхэн гой хувцалж зангигаа зүүж байх хэрэгтэй байсан учраас би энэ ч хүртэл эргчлөөгүй амьдарсаар байгаад зүгээр үзүүлэх итгэл, харуулах итгэлээр амьдарсаар байгаад 자기 노력, 자기 열심으로 өөрийнхөө зөрүү зан, өөрийнхөө хичээл зүтгэл дотор асар том байшин барилга 뒤통수 맞고 эзэлсийг бий болгосон ч 고독해서 тэгээд эцэст нь эргэн тойрон байгаа хүмүүсээс урвалтыг хүлээж аваад тэгээ хавдраасаа болоод биш тэг гуниг гутарлаасаа болоод хүч байгаа хэрэг юм. 하나님의 형상으로 지음을 받은 사람들은 말씀이 여러분 영혼 속에 새겨져 있어야 돼요. Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн хүний дотор эзний үг сийлэгдсэн байх хэрэгтэй. 너는 예수 그리스도를 영접했다면 하나님의 자녀가 되었단다. Савгана чи хэрвээ эзэн Есүсийг хүлээн авсан гэх юм бол чи Бурхны хүүхэд болсон юм. 바리새인들처럼 외식하는 자가 되지 말고 Чи Парисеч шууд шиг гаднаа дүр өсгдөг нэгэн бололгүйгээр доторх хүнээ цэвэр цэмцгэр байлгахтун. 하나님의 성령 그리스도 그 이름을 힘입어 네 속에 있는 더러운 것들이 작동될 때마다 사로잡아 내어 쫓아라. Бурхны сүнсний хүч чадлыг өмсөж дотор мань ажиллах муу сүнсний үйл ажиллагаа эхлэх болгон түүнийг дасан зогсоохтун. 44절이 체질이 나올 때마다 이게 강한 자라는 것. Иохан намын 8:44 дээр бичигдсэнчлэн хуучин хүмүүс миний дотроос амьдрах гэж оролдох бүрд Есүс Христийн нэрээр түүнийг дасан зогсоохтун. 그리하면 네 몸이 살아나게 되는 것이다. Би чинь амьдрах болно. 유일성과 재창조의 축복이 살아나게 된다. Шинэ бүтээлийн түүх 그래서 таны 무릇 биед 살아선 биелээ олох болно. 그리스도를 믿는다면 너는 이제는 영원히 죽지 않는 몸이 되는 것이다. Тиймээс Есүс Христ итгэдэг нэгэн хизээш үл өгөх тэр амийг хүлээн авсан юм. 기도라고 하고 그걸 전도라고 하는 겁니다. Тэгээ үүнийг ярихыг тунгаглахыг бид сайн мэдээ бид залбирал гэж хэлнэ. 창세기 3장 15절이 빠져버리면 시작이 출발이 요한복음 8장 44절로 가기 때문에 Тиймээс итгэл дэмэндээ Эхлэл 3:15-д амлагдсан байгаа тэр аврагчийн тухайх амлалт байхгүй байх юм бол Эхлэл минь буруу байх учраас энэ нь тэр чигээрээ бүх өрнөл нь буруу байх болно.
마태복음 4장 19절에 Матай номын 4-р бүлгийн 19-р эшлэлдэр Есүс та нар намайг дагаа гэж хэлсэн. 그리하면 진짜 사람을 낫게 된다. Тэгэд хэрвээ дэх юм бол би чамайг үнэхээр жинхнээсээ хүмүүсийн загасчин болгоё гэж. 너와 외롭지 않게 평생 함께 갈 사람을 낳게 된다. Тэг чи гуниглах завгүй байхаар тэг гуниглах готрахгүй байхаар чамтай мөнхөд хамт явах тэр хүмүүсийг загасчин болгоё гэж. 그 사람을 낚은 자는 그 예수님의 진짜 제자는 너와 함께 동역자가 되고 동반자가 되고 Хамтрагччин болох, 보호자가 되고 хамгаалагччин болох. Тэг тэр нэгнийг би чамтай уулзах болно. 오늘 우리 김옥희 장로님이 생일이다 그래서 참 기쁘더라고요. За Кимугийн Чануугийн төрсөн өдөр гинэ өнөөдөр. 제가 김옥희 장로님을 낚았더니 교회 안에서 제가 도둑질을 하지 않게 됐습니다. 제가 여러분들에게 Би Кимугийн Чанууг 불구하고 삥을 치지 못하도록 загасчилсан учраас би чуулганаас хулгай хийхгүйгээр амьдрах боломжтой болсон. Би чуулганаас хоолоо олж идэж чуулганаас зулгаах тэр нөхцөл байдалд орохгүй байхаар Кимугийн Чануу надтай хамт үргэлж хангаж тусалж байсан. 나를 새로운 길로 올바른 길로 맑고 깨끗한 길로 갈 수 있도록 은혜를 입혀 주셨어요. 예수님을 따라가면 올바른 사람을 낚아서 나를 회개케 하고 나를 변화케 하고 나를 새로운 길로 갈 수 있도록 길잡이가 되어 주시고 모델이 되어 주셨습니다. Намайг Есүсийг дагаж түүний төр зөв явахад миний өмнө үлгэр дуурайд болж байсан хүмүүсийн нэг юм. 사람들을 만남으로 말미암아 저는 누가복음 9장 23절이 그대로 제 몸에 성취되기 시작했어요. Тэгээ Бурхны хүмүүстэй уулзсан тэр уулзалтуудаар дамжуулан Лук номын 9-р бүлгийн 23 дугаар эшлэл миний амьдралд биелээ болсон. 따라가려거든 나의 자아를 부인할 때 행복해지고 Тиймээс Есүсийг дагахыг хүсэж байгаа хэн нэгэн өөрийгөө үгүйсгэж загалмайгаа өөрийнхөө түүнийг дагах бүрдээ илүү итгэл дотроо үцгэлэнтэй болдог юм а гэдгийг би өөрийн биеэрээ амласан хүн байна. Лук 9:23 тэр тэдэнд бүгдд нь хандаж хэн нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр нь өдөр бүр өөрийгөө үгүйсгэн загалмайгаа авч намайг даг. Матай номын 16-гийн 23 дугаар хэлсэнчлэн эзэн бол Христ амьд оршиж Бурхны хүн мөн гэж итгэлээ үтсэн хэрнээ хүний зүйлсийг бүү мөд бодоо гэж Петрт Есүс сануулсан. 여러분 인간적인 것으로 교회 안에서 신앙생활하는 것은 사탄이 하는 짓이라고 말합니다. Хүний аргаар чуулган дотор ажиллах нь сатаны хийж байгаа зүйл гэж Библи ярьдаг. 왜 사람과의 만남이 있습니까? Бид яагаад хүмүүстэй уулздаг вэ? 하나님의 일이 있기 때문에 하나님이 만남을 주셨습니다. Бурхны хийх ажил байгаа учраас л Бурхан бидэнд уулзалтыг зөвшөөрдөг. 그 하나님의 뜻을 이루기 위하여 우리는 예수 그리스도 안에서 한 마음이 되었고 생명의 공동체가 되었습니다. Тэрхүү Бурхны ажлыг гүйцэлдүүлэхийн тулд бид нэг сэтгэлээр нэг хамт олон болсон байгаа. 그래서 이제는 우리 예수 사랑 모든 가족들이 24시 기도처가 여러분에게 이제는 탄생됐습니다. Тиймээс манай чуулганд бүхэл итгэлийн хүмүүсийн төлөө 24 цаг нээлттэй байх залбирлын өргөө бий болсон учраас Үйлс намын 5:42 дугаар ишлэл
이슬엘린 дотор амьдраасаа гэж өрөөе. 그래서 이제는 포럼장도 생겼고 작은 소 예배실도 생겼고 Тэгээ жижиг мөрөглийн заал, тэг үг хуваалцах заал ч гэсэн бий болсон байгаа. Тиймээс эзэн дотор цуглахад хүчээ зарцуулах тун 이루어 나가는 생명들이 되기를 축복합니다. 이것을 잃어버리고 마음에 새겨놓지 않고 따라갔던 베드로는 결국은 실패하고 또 회개 본능으로 과거로 돌아가 버렸어. Дэсний үгийг олон сонсон хэдий зүрхэндээ сийлээгүй байсан Петр итгэлдээ алдаж хуучин амьдрал руугаа явсан байгаа. Өнөөдрийн Библийн хэсэг дээр гарч байгаачлан өнөөдрийн Библийн хэсэг бол Иохан номын 21:1-ээс 14. Тэгээ Петр өнөөдрийн Библийн хэсэг дээр гартаагаачлан дахин амьсан Иесустай 2 удаа уулзсан хэрнээ хуучин ажлаа хийхээр тэ загас барихаар явсан байгаа. Бурхны үг зүрхэнд нь шийлэгдэхгүй үл хүн ийм л амьдралаар амьдардаг. 그 베드로의 말을 들었던 6명의 그 제자들은 얼마나 생각 없이 살았느냐면 그냥 그들도 생각 없이 따라갑니다. Тэгээд тэр 6 Есүсийн үгийг сонсон байгаа 6 дагалдагч гэсэн яг л адилхан. 하나님의 말씀이 살아서 여러분 몸에 움직이지 아니하면 이렇게 Хуучин хийж байсан ажлаа хийхээр явцгаасан байгаа. Бурхны үг зүрхэнд нь байхгүй байгаа хүмүүст ямар ч бодол санаагүй амьдарч байгаа эцсийн сүлд алдаа дутагдал руугаа нэвтрэн ордог байгаа. Иохан номын 21:1-ээс 14-ийг уншийе. Түүнээс хойш Есүс Тибер тэнгисийн хавар өөрийгөө шам нартай дахин харуулв. Тэр өөрийгөө ингэж харуулжээ. Симон Петр, ихэр гэгдэх Томас, Галилийн Канагийн Натанаэл, Зебедийн хөвгүүд бас түүний шам нараас хоёр өөр хүн цугтай байв. Симон Петр тэдэнд би загас барихаар явлаа гэхэд тэд бид ч бас чамтай хамт явъя гэж завиндаа сув. Тэр шөнө тэд юу ч барьсангүй. Үүр цайх үед Есүс эрэг дээр зогсож байлаа. Гэвч шавнаар нь Есүс гэж таньсангүй. Есүс тэдэнд хүүхдүүдээ та нарт идчих юм байна уу гэхэд тэд алга гэлээ. Есүс тэдэнд завныхаа баруун талд тороо хай. Тэгвэл та нар олно гэв. Тэд тэр тороо тийш хайсан маш их загас торонд орсноос болоод татаж чадхааргүй болжээ. Гэвтэл Есүсийн хайртай шавн Петрт "Эн чинь эзэн байна" гэлээ. Симон Петр "Эн чинь эзэн байна" гэхийг сонсомогч нүцгэн байснаа гадуур нөмргөө бүсэлж тэнгис рүү үсрэн оров. Харин бусад шавь нар нь эргээс хоолгүй 200 орчим дохой зайтай байсан тул дүүрэн загастай торооч ирсээр жижиг заваараа ирлээ. Тэл газар дээр гараад модны нүрсний гал дээр нь байх загасыг болон талхайг харав. Есүс тэдэнд "Сая барьсан загаснаас хэдийг аваад ир" гэлээ. Симон Петр авчирч 153 том загсаар дүүрэн тороо газар дээр татаж гаргав. Тийм их загас байсан боловч тор нь урагдаагүй байлаа. Есүс тэдэнд "Наашир өглөөний хоолоо эцэцгээ" гэхэд тэд түүнийг эзэн мөн гэдгийг мэдэж байсан шавнараас "Хинж та хинбэ" гэж асууж зүрхэлсэнгүй. Есүс ирж талах бас загас тэдэнд өгөв. Энэ бол Есүс хүүхдээс амьдуулсныхаа дараа шавь нартай өөрийгөө харуулсны 3 дахин байсан юм аа. Иохан номын 6 дугаар бүлгийн 40-р ишлэлийг хамт харцгаая. 제자들에게 자기를 분명히 나타내셨다고 오늘 요한복음 21장 1절에 말씀했습니다. За Иохан 6-гийн 40 дээр хүүг харж түүнд итгэгч бүр мөнх хамтай байх нь эцгийн минь хүсэл юм. Эцэст нь эцсийн өдөрт би түүнийг амьдуулна гэж айлтлаа. За өнөөдрийн Библийн хэсэг Иохан номын 21-р бүлгийн 1-р эшлэлдэр Есүс өөрийгөө дагалдагч нартай илчлэн харуулсан гэж байгаа. 21-ийн нэрээс харах юм бол Тибер тэнгисийн хавар өөрийгөө шам нартаа дахин харуулваа гэсэн байна. Есүс одоо өөрийгөө илчлэн харуулж байна. 죽은 자 가운데서 부활하셔서 시공간을 초월하여 보좌에도 있고 항상 너희들에게도 함께 있게 될 것이다. Би
Би үхэгчдээс амилсан хийгээд цаг хугацаа орон зайнаас хол давуу хийгээд би хаанчлын хаан суудалдаа ч мөн та нарын дундаж 어떻게 үргэлж байх болно 함께 гэдгийг харуулсан. 살리는 영으로 Тэгээ яаж бидэнтэй хамт байгаа гэхээр амь өгдөг сүнсээр 그리스도의 дамжуулан Есүс Христийн 그래서 сүнсээр 마귀의 일을 멸하는 이 그리스도가 영이 диаволын ажлыг нураадаг тэр Есүсийн сүнстэй нэгэн Есүсийг дагаж чадна. 죄권세 가문의 저주를 끊는 사람은 예수님을 따라갈 수 있어요. Өрөөдмийн хараалаа дасалж ирэх гэм нүглийн хараалыг таслах чадвартай нэгэн Есүсийг дагаж чадна. 사망 권세, 지옥 권세로부터 그리스도가 나를 살리셨다라는 것을 계속 믿으면 그분이 길이요 진리요 생명으로 함께 있게 되십니다. Есүс Христ зам үнэн амь болж 그래서 반드시 өөрийн хүмүүстэйгээ 여러분은 хамт байна. 마태복음 16장 16절을 고백할 때 하나님이 알게 하셨다고 칭찬해 주시는 겁니다. Тэгээ хүн Матай номын 16-гийн 16 дээрх та Иесус бол Христ амьд оршигч Бурхны хүн мөн гэдэг итгэлтэй байх үед Бурхан үнэхээр энийг чамд Бурхан мэдүүлжээ гэж хэлэх болно. Иохан номын 1:12 дугаар эшлэлээр хэлсэн байгаачлан Есүс Христийн нэрийг хүлээн ав. Хэрвээ та үнэхээр тэр хүн нэрийг хүлээн авсан бол Ром номын 19 дээр гардагчлан тэг хүн зүрхэндээ итгэж амаараа хүлээн зөвшөөрч авралт хүрдэе гэсэн байна. 로마서 10장 9절에 분명히 나와 있습니다. Тэр Ром 19 дээр 네가 만일 네 입으로 чи 예수를 үнэхээр амаараа Есүсийг эзэн хэмээн 또 하나님께서 그를 죽은 자 өгчин 가운데서 хийдэг үед Бурхан түүнийг үхэгчдээс амьлуулсан гэдэгт тэг зүрхэндээ итгэх юм бол 나와 함께한다라는 авралыг 것을 хүлээн авах болно гэж. 믿으면 너는 구원을 받으리라. 어떻게? 그게 10절입니다. За 10 дахь Ром 10:10 дээр 사람이 마음으로 хүн зүрхэндээ 하나님의 итгэж 말씀을 믿어 зөвхт байдал хүрч амаараа хүлээн зөвшөөрч авралыг олдог. 말씀이 육신이 되시고 Үг нь махан бий болж бидний дунд байсан хийгээд үхсдийн дундаас амилсан байгаа Есүс Христийг амаараа хүлээн зөвшөөрч авралыг авах болно. 11절 볼까요? За Ром 10:11-ийг харцгаая. 성경에 Библиэд хэлэхдээ 누구든지 그리스도를 믿는 자는 хэн байсан ч Есүс Христэд итгэдэг нэгэн ичгүүрт орохгүй. 12절에 또 말씀합니다. За Ром 10:12 дээр 유대인이나 헬라인이나 유대, 절대 차별이 그렉, 없습니다. ялгуурлал байхгүй. 한 분이신 그리스도께서 Цор ганц хүн болох Есүс 모든 Христ 사람의 그리스도 주가 되사 тэг бүх хүний 그리스도를 부르는 모든 эзэн 사람에게는 болсон хийгээд түүний нэрийг дуудагч нэгнийг ариун хэлбээр өрөх болно. 그래서 모든 영역에서 그리스도를 여러분이 함께하는 그 힘을 여러분이 믿어줄 때 그분은 계시하고 계신다 이 말이에요. 그래서 지금 두 번째 나타나셔서 수고하고 무거운 짐을 진 자들아 내게로 가져오라고 지금 그분이 또 가시는 겁니다. Тэгээ Есүс Христ зов зүдэрсэн хүн дачаа өрсөн хүмүүс над 너희가 руу 지금 ир. 세상에서 환난을 당하고 숨어 있지 말고 담대하라 내가 세상을 이기었다고 지금 확인시켜 주러 그분이 가시는 겁니다. Би дэлхийг ялсан учраас дэлхийг ялсан ялалт нь бидний итгэл учраас зоригтой байх тун гэж 너는 Есүс Христ 마음에 근심하지 말라 하나님을 믿으니 또한 나를 믿어라 내가 Бид 너를 өөрийн 위하여 сүнсийг 영원한 илгээсэн хийгээд 처소를 예비하고 зүрхэндээ бүү зов 나는 너의 길 надад итэг мөн Бурханд итэг 말씀하신 분이 би та нарт 찾아가는 орон байр бэлтгэхээр явна гэж амласан байгаа тэр эзэн би таны зам үнэн амь гэж амласан байгаа тэр эзэн тантай өөрийн сүнсээрээ хамт байна. 이걸 마음에 새겨놓고 밤이 맞도록 베드로는 갈등 속에 있었다 이 말이에요.
Энэ үгийг сонссон хэдий ч гэсэн Петр зөрчил донд байсаар байгаа зүрхэн зөрчилтэй. 내 가슴에 새겨놓고 Махан биеийн мах бодийн зүйлсийн төлөө өөрөө өөртөөхөө дотор зөрчилдөлгүй. 여러분이 만날 수 있는 겁니다. Эзний үгийг зүрхэндээ тунхаглал тэр өөрөө өөрийгөө дагаалдагч нартай илчлэн харуулсан шигээ таньтай ч гэсэн уулзахаар ирэх болно. 그래서 드디어 베드로가 그 예수님을 사실적으로 체험함으로 말미암아 드디어 이것저것 다 잊어버리고 배에서 겉옷을 벗어버리고 뛰어내리 버리는 겁니다. Тэгээ өнөөдрийн Библийн хэсэг дээрээс харах юм бол олон удаа Есүсээс урвж ийш тийшээ ганхаж байсан Петр өнөөдөр Есүсийг мөн байна гэдгийг мэдсэн даруйда ус руу усран орж Есүс рүү явсан байгаа. 드라마틱하잖아요. 이게 오늘 본문이. Өнөөдрийн Библийн хэсэг кино шиг биш байх гэж юу? 예수가 누굽니까, 여러분? Есүс гэж хэн бэ? 그분이 하나님임을 분명히 증거해 놓으셨죠. Есүс бол бурхан гэдгийг хангалтайгаар бидэнд олон харуулсан юм. 나는 당신이 그렇습니다. I am who I am. Би бол би байдаг гэж бурхан өөрийнхөө тухай хэлсэн. 스스로 계신 하나님. Би байдаг нэгэн. Би өөрөөрөө оршин тогтнодог нэгэн. 에고에임이라고 또 말합니다. 나는 길이요 진리요 생명이요. Тэгээ би бол зам үнэн амь мөн. 나는 종교가 아니다. Би ямар нэгэн шашин биш. 나는 사람들에게 영원히 배고프지 않는 Би хүн төрлөختөнд 이렇게 말씀하시는 겁니다. мөнхөд үл үлсэх тэр талхыг өгөгч нэгэн. 그래서 амийн 아침에 талах. 초반을 만들어 놓고 와서 먹어라. Тэгээд өнөөдрийн Библийн хэсэг дээр Есүс өглөөний цай бэлтчихэд тэгээ ирээд хооллоо гэж дагалдагч нараа дуудаж байна. 요한복음 6장 35절에도 기록돼 있죠. Иохан намын 6:35 дээрээс харах юм бол 예수께서 이르시되 나는 за Есүс би бол амийн талах мөн. 내게 오는 자는 결코 줄이지 아니할 터이요. Тэгээ над руу 나를 ирэх чинь 믿는 자는 өлсөхгүй. 영원히 목마르지. Надад итгэх чинь мөнхөд цангахгүй. 그분이 우리에게 말씀으로 계시해 놓았으니 그 말씀을 내 가슴에 새겨 놓고 그분 말씀 속에 여러분이 갈등하고만 있어도 그분은 여러분에게 모든 응답을 주시는 분입니다. Тэр бурхан эзний үгийг зүрхэндээ сийлээд тэр үгийн дотор байх юм бол эзэн хэрэгцээтэй бүх хил зүйлсийг өөрийн хүмүүст өгөх болно. 근데 우리는 대개 세상 것으로 갈등하고 있다. Харин бид нар энэ дэлхийн зүйлсээс болж зөрчилддөг биш гэж юу? 세상 것으로 갈등하는 것은 바로 요한 1서 2장 15절, 16절, 17절에 말씀합니다. Дэлхийн зүйлсээр зөрчилдөх нь өөрөө 1-р Иохан намын 20:15 дээр бичигдсэн байна. 갈등들은 사랑하지 말라. Тэгээ энэ дэлхийн зүйлсийг бүү хайрлаа гэж. 누구든지 세상에 있는 것들을 가지고 갈등하고 사랑하면 Энэ дэлхийн зүйлсээс болж итгэлэн зөрчилдөж энэ дэлхийн зүйлсийг хайрладаг нэгний дотор эцэг хийгээд эцгийн хайр алга байна гэж бичсэн байна. За 1-р Иохан 2:16 дээр үргэлжлүүлээд энэ дэлхийн бүх хил зүйлс нь махан биеийн хүсэлд ачаал амьдралын бахархаар бардамнал хийгээд энэ эцгээс ирдэггүй. Харин энэ дэлхийгээс ирдэг гэсэн байна. 그래서 요한복음 8장 44절에서 벗어나는 하나님의 계시가 말씀입니다. 여러분이 Тиймээс Иохан намын 44-ийн харьяалаас сугран гарч чадах 6 зам бол эзний үг юм. Бид нар Иохан 8:44 дээр гардаг тэр харьяалал дотроо байсаар байх юм бол эцэст нь сүрлийг хүлээн авна гэж Библи хэлж байна. 여러분 몸에 계시자로 말씀이 임하면
여러분 자신은 분명히 바뀌게 됩니다. Тэгээ Есүсийн үг илчлэлт Есүс үгээрээ биний дотор ишлэгдэх юм бол хүн гарцаагүй өөрчлөгдөх 생명의 болно. 빛이 여러분 몸속에 들어가면 그 요새와 같이 단단하고 굳어져 버리고 딱딱하고 강한 그 감옥이 완전 여리고 성처럼 무너지게 되는 거예요. Амийн гэрэл миний дотор байх үед тэгээ зүрхэнд минь байгаа харанхуй хатуурсан бодол санаанууд ерөөхөөгийн хан нуран унах мэт нурах 오늘부터 болно. 하나님의 말씀을 가지고 그 말씀 속에서 출입을 해 보십시오. Тэгээ эзний үгэн дотор орж гарах тун. 왜 그렇습니까? 예수님은 양의 문이라 그렇습니다. Тэгээ Есүс би бол хоньны үүдээ гэсэн. 그래서 말씀으로 여러분이 출입을 해야 꼴을 뜯고 여러분이 살찐 양들이 되고 Тэр үгэн дотор орж гарах үед тэгээ бид хоол тэжээлээ олох хийгээд амар амгалан дотор айрас үгүй байх болно. 말씀으로 여러분이 출입하게 되면 선한 목자 되신 하나님이 여러분을 돌봐주시고 여러분의 소리를 들어주시는 겁니다. Үгэн дотор үгээр бид нар орж гарах үед сайн хончин болох Есүс Христ 그래서 예수님을 биднийг 아는 것이 харж хамгаалах болно. 인생의 전부입니다. Амьдралын бүх зүйл бол Есүсийг мэдэх явдал юм. 영원한 생명을 갖게 된다 이 말이지요. Итгэлийн минь бүх зүйл Есүсийг мэдэх явдал юм. 자, 디베라 바다에 나타나신 예수님은 직접 부활하신 몸으로 말씀해 주셨습니다. За Иохан номын 21-р бүлэг дээр Тибер тэнгисийн хаваар өөрийгөө илэрхийлсэн байгаа 나는 부활이요 Есүс амьлсан байгаа Есүс тэ өөрийгөө дагалдагч нартаа харуулсан түдэнтэй ярьсан 나는 байна. 죽음을 넘어 영원한 생명에 접속된 자라는 것을 드디어 보여주려고 두 번째 디베라 바닷가에 오셨습니다. Тэгээ Есүс үхлийг ялсан тэрээр өөрөө амьлсан хийгээд амьдалт хийгээд амьмун гэдгийг илэрхийлэн харуулахын тулд ийхүү хоёр дахь удаага дагалдагч нартай харагдаж байна. 똑같은 목소리가 나오잖아요. 십자가에 죽기 전의 목소리야. Тэгээ Иохан 21-ийн 5 дээр хүүхдүүдээ гэж байгаа. 그분의 목소리. Есүс өөрийнхөө дуу хоолойгоор 너희에게 고기가 있느냐? та нарт идэх зүйл байна уу гэж. 없나이다. Дагалдагч нар нь байхгүй гэсэн. Алга. 왜? 너희에게 메시아 그리스도가 있어야 고기도 있는 것이지. 너희에게 메시아 그리스도가 없으니 만물을 복종케 하는 그분이 주인으로 없으니 고기가 너를 갖고 노는 것이다. Тэгээ дагалдагч нар нь шүнжэнгөө загас барих гэж оролцсон ч гэсэн загас барьж чадаагүй. Тэдэнд бүхий л бүтээлийг өөрийнхөө эрх мэдлийн дор захирдаг Есүс Христ тэдэндээ хамт байгаагүй учраас загснууд хүртэл тэднэр тохуурхаж байсан шүн өнгөрсөн байна. 그래서 6절에 예수님이 얼마나 사랑하시는지 그물을 내 배 오른편에 던지라. Тэгээ Есүс тухайн үед дагалдагч нартаа 깊은 곳에 그물을 내리라고 했던 그 예수님의 음성 3년 후에도 이렇게 기록하게 만든 수제자 요한을 데려다 놓고 이 글을 쓰게 만든 겁니다. зарныхаа баруун талд тороо хаяа гэж хэлсэн. Тэгээд зарныхаа баруун талд тороо хаяад тэд нар маш олон загас барьсан байгаа. 언제나 보좌에 앉으신 그 오른편의 메시아가 너의 주인이 되면 너는 겁날 게 없다. Бурхны баруун талд залрагч Месиа Христ миний эзэн болох юм бол ямар тохиолдолд надад айх зүйл гэж үгүй. 죽음과 부활을 통해서 너를 구원하신 오른편에 앉으신 그 보좌에서 앉으신 그 시공간을 초월하는 그리스도는 살아계신 하나님이시다.
Үхлийг ялан дийлсэн цаг хугацаа орон зайд үл захирадах тэр Есүс Христ бол амьд оршигч бурхан эзэн юм. 너를 끝까지 하나님 나라에 견인해 갈 그리스도가 바로 그분이시다. Бурханы хаанчлал руу намайг орох замыг замчлагч нэгэн 그분의 Есүс Христ. 말씀을 네가 믿고 오른편에 던지면 된다. 이에 던졌더니 물고기가 많아 그물을 들을 수 없다. 21 Иохан намын 21:6 дээр Есүс тэдэнд завныхаа баруун талд тороо хай тэгвэл та нар олно гэв. Тэр дороо тийш нь хайсанд маш их загас торнд нь орсноос болоод татаж чадхааргүй болжээ. Ямар ч баталгаагүй байгаа ирээдүй Есүстэй уулзаж түүний үгийн дагуу хийснээс болж энэхүү хангалттайгаар өрөөдөх өрөөслийг бид харж байна. Есүс Христ миний аврагч, миний бүх зүйл болох үед бид түүний илчлэлтийн үгэнд итгэх үед 그리고 드디어 энэхүү гайхамшиг бий болдог. 불강력적 하나님의 축복을 눈이 확인되도록 보았습니다. 자, 10절 한번 보겠습니다. За 10 дугаар эшлэгийг харцгаая 21:10. 예수께서 이르시되 Есүс тэдэнд сая барьсан загаснасаа хэдийг аваад ир гэлээ. 왜 그랬을까요? 왜 가져오라고 하셨을까요? 조금 가져와라. Есүс яагаад барьсан загаснасаа аваад ир гэсэн юм бол 뭘 가져와야 돼요? 여러분의 힘으로 되는 게 하나도 없습니다. хүний хүчээр болох зүйл нэг ч үгүй. 문제도 여러분 해결할 수 없는 존재들입니다. Бид нар идэж уух хоол хүнсэж хүртэл өөрийнхөө хүчээр цуглуулах чадваргүй хүмүүс. 하나님의 은혜로 하나님의 계시를 받은 너희들에게 일용할 양식을 먹여 주시고 있다 이 말입니다. Тэгээ бурхны хүч чадлаар бурхан бидэнд өдөр бүр идэх хүнсийг минь 그래서 хангасаар 아버지가 байна. 그 뜻을 이룬 것처럼 하늘에서도 이루어지고 이제는 땅에서 너희를 통하여 이루어가게 할 것이다. Тэгээ бурхны хүсэл тэнгэрт бийшин шиг газар дээр ч биелэх болтугай. 그러면 와서 조밥 먹어라. 그게 12절입니다. За 12 дугаар эшлэлдэр нааш ир өглөөний хоолоо эцгээ гэсэн байна. Өглөөний хоолоо эд. За Есүс эзэн нааш ир өглөөний хоолоо эцгээ гэхэд тэд түүнийг эзэн мөн гэдгийг мэдэж байсан ч шамнараас нь хинэнч та хинбэ гэж асууж зөрхөлсөнгүй. Амийн далахыг гэдээс сатааны толгойг бицгэх шиг. Амлалтын үгийг өөрийнхөө өөрчлөлгүй тэрхүү үгээр дамжуулан өөрөө өөрчлөгдөх тун. Амьдрал минь хямрал зөвхрөл ирж асуудлынхаа гүн ирмэг дээр байсан ч гэсэн тэрхүү асуудалдаа бүү хууртаж бүү буужиг. Харахтун дэлхийн төгсгөл хүртэл би та нартай цаг үргэлж хамт байх болно гэж амласан байгаа тэр үгийг зүрхэндээ суулгаад юу тохиолдож байсан ч гэсэн үгээ гамдах тун. 감히 묻는 자가 없더라. 드디어 이제는 조금 정신을 차리기 시작. За Иохан 21:12 дээр та хинбэ гэж асууж зөрхөлсөнгүй гэж байгаа Есүсээс. 세상 끝나는 날까지 내가 네 앞에서 문을 두드리노니 내 음성을 듣고 문을 열어주면 Харахтун би үүдэн дээр чинь ирээд тогшож байна. Миний дуу хоолойг сонсоод хаалгаа нээж өгөх юм бол би та нартай хамт хооллох болно гэж Есүс хэлсэн. 요한계시록 3장 Ишлэл намын 3 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлдэр 여러분 사도행전 17장 11절을 들여다보세요. Ишлэл намын 17 дугаар бүлгийн 11 дугаар ишлэлийг харцгаая. 베레아에 있는 사람들은 데살로니가에 있는 사람들보다 더 Беринад 너그러워서 байгасан хүмүүс Теслоникт байгснаас илүү ухаалаг, өргөн уужин байсан хийгээд үнэхээр хүсэмжилсэн сэтгэлээр үгийг сонсож байлаа гэж байгаа. 목사님이 강단에서 흘려주는 그 말씀이 그러한가 하여 나
날마다 성경을 찾아보고 상고함으로 Тэгээ пастрын зааж байгаа тэр Библийн үг үнэхээр үний юм болов уу гэж бодоод өдөр болгон Библийг уншиж байсан гэж. 하나님과 포럼이 시작되면 여러분은 세계를 За ийхүү бурхантай ярилцах, үгээ хуваалцах, форум хийх 여러분의 것이 되는 겁니다. тэр цаг эхлэх юм бол энэ дэлхийн бүхий л эд хөрөнгийг бурхан танилаа илгээх болно. 그래서 예수 사랑 교회에 오시면 여러분이 영적인 눈을 뜰 수 있게 되는 겁니다. Энэ чуулганд ирэх юм бол 사도행전 таны сүнслэг нэд 26장 нэгдэх болно. 18절에 반드시 우리 모든 성도들은 이 Үйлс намын 26-гийн 18 дээр хэлсэнчлэн гарцаагүйгээр сүнслэг нүдтэй нэгдэх хэрэгтэй. 흑암에서 빛으로 Харанхуугаас гэрэл рүү та шилжих хэрэгтэй. 사탄의 권세에서 Сатаны 여러분이 эрх мэдлээс бурхан руу буцаж ирж бурхантай уулзах хэрэгтэй. 반드시 원죄 가문의 이 저주 Төрөлхийн гэм нүгэл, 여러분이 사함을 урууд минь гэм нүгэл, миний үйлцэн гэм нүглүүдээс та уучлалыг хүлээн авах хэрэгтэй. 반드시 메시아 그리스도를 여러분이 믿어야 구별되어진 거룩한 Месиа Христэд итгэж байж би ариун дагалдагч болох болно. 구별된 세계복음화 하겠다고 결단하고 24시 기도 속에 있는 세계복음화의 주역들에게 하나님이 예배해 놓은 그 기업을 성도들에게 주는 겁니다. 출애굽기 3장 14절에 인생 패잔병에게 I am who I am. Үйлс 3:14 дээр Бурхан Мойсед хандаж би бол би, 계신 하나님이라. би байдаг. Би өөрөөрөө оршдог бурхан гэж 뱀의 хэлсэн. 머리를 깨트릴 만왕의 왕이시다. Мөсөсний толгойг бэсгэж 세상 хаадын хаан, 임금을 심판하는 энэ дэлхийн бурханыг шүүгч, бүтээгч бурхан. 이 세상 신을 무저갱에 결박하고 그리스도의 형상으로 모든 자들을 회복시키는 구원의 하나님이시라. 우리 예수님은 군중이나 무리를 찾으시는 분이 아니라 제자를 찾으신다 이 말이에요. Есүс дагалдагчийг хайж байна. 그래서 Зүгээр л олон 여러분이 түмнийг хайж байгаа юм биш. 예수님의 제자가 되면 반드시 어떤 상황 속에서도 여러분을 찾아오십니다. Тиймээс та Есүсийн дагалдагч байх юм бол таныг ямар нөхцөл байсан гэсэн Есүс өөрөө гарцаагүйгээр таныг хайн ирэх болно. 베드로가 예수님을 만나게 되고 드디어 세 번째 Тиймээс л Петр хоёрчудаа Есүстэй уулзсан хийгээд 참으로 자기 생에 잊지 못할 하나님의 임무를 맡게 되는 거예요. тэг 3 дахь уулзалтан дээрээ амьдралдаа үл мартах тэр бурхны дуудлагыг хүлээн авсан юм. 베드로가 생각 없이 살았던 사람이라 예수님 모든 사람들이 다 주님을 버린다 할지라도 나는 주님을 버리지 않고 끝까지 나는 쫓아갈 것이다. Петр бол гүнзгий бодлого амьдрч байсан хүн болохоор өмнө нь юу гэж хэлсэн бэ гэхээр Есүсээ ингээд бүх дагалдагч хүмүүс таныг орхио явсан ч гэсэн би таныг огт орхихгүй эцсийн өөрт тантай хамт байна гэж байсан. 칼을 빼서 때 바리새인үүд 말로에 그냥 머리를 쳤는데 Дагалдын цэргүүд ирээд Есүсийг барих үед ч гэсэндээ Есүсийг хамгаалаад 죽으라고 피 묻고 그랬어. тэг сэлмээ гаргаад барихаар ирсэн байгаа нэг цэргийн чихийг тасчаал те Есүсийн төлөө баг юу хийх гэлсэн тийм хүн. 참. 그러더니 또
갑자기 부활하신 주님과 나와 아무 상관이 없겠구나 하고 고기나 잡으러 가자 그러고 다른 Тэгээ тэгжсэн хэрнээ зэрэг дараад нь гинтгийн амьдсан байгаа Есүстэй уулзсан хэрнээ өө юусоо энэ Есүс надаа ямар ч хамаагүй юм бэ зүгээр загас барихаа явъя гэж хуучин загсаа барихаар яваад тэгээ ганцаараа явахгүй бас хүмүүсийг дагуулаад тэгээ буцацгаая гэж. 지금 베드로가 처량한 모습으로 물고기를 잡고 있는 이 현장 속에 우리는 있는 겁니다. Энэ амьдралын ямар ч найдваргүй Есүсийн талаархч нэтгэл найдваргүй тэр нөхцөл байдал дундаа загас барих гад Галилийн Тиберийн нууран дээр байгаа тэр Петрийн дүрдэрхийг бид харж чадна. 주 예수님이시라는 말씀을 듣고 물에서 뛰어내리는 베드로를 지금 우리는 보는 겁니다. Тэгээд Есүсийн ирсэн гэдэг тэр үгийг сонсоод заваа орхиод Есүс рүү очиход ус руу өсрөн орж байгаа Петрийг бид харж байна. 두 번씩이나 보아. 사람에게는 아무 변화가 없는 겁니다. Амьлалтын эзэнтэй 2 удаа уулзсан хэрнээ ямар ч өөрчлөлтгүй байсан хүн буюу Петр. 자, 그렇다면 예수님의 부활 사건이 왜 내 몸에 아무런 반응이 없을까요? Есүс амьлсан гэдэг нь яагаад хүмүүсттэй бидэнд ямар ч нөлөө үзүүлдэг юм бэ гэхлээр энэ миний төлөөх үйл явдал гэдэг тэр итгэл байхгүй учраас 사건은 나를 영원한 생명으로 살리시기 위하여 그분이 그렇게 죽음과 부활을 통해서 우리에게 알려주셨다는 말입니다. 그래서 나를 위한 사건이요, 나를 위한 부활이요, 그렇죠? 나를 миний 위하여 төлөөх Есүсийн загалмай дээр цовдлсон үйл явдал, миний төлөөх Есүсийн дахин амьлалт, миний төлөөх Есүсийн үхэл гэдэг тэр утга учир миний зүрхэнд байхгүй байх юм бол бид Есүс бол Христ гэдэг үгийг хэлэх боломжгүй. 그래서 역사적 부활과 내 심령에서의 부활이 합쳐져야 예수가 그리스도라는 그 이름이 나온다 해서 Тэр түүхэн үйл явдал миний зүрхэнд итгэл болон ирж байж л Үлс намын 20:36 дээр гарч байгаа тэр одоо Петрийн итгэлийн гэрчлэл гарах болно. Үлс 20:36 дээр Израилийн бүх гэр сонсцгоо бидний загалмай та нарын загалмай цовлсон тэр Есүсийг Бурхан эзэн болон Христ болгосон гэсэн байна. 그래서 반드시 사탄의 머리를 깨트려야 회개가 됩니다. Сатаны толгойг бяцалж байж гэрчлэл бий болно. 너희가 이제는 뱀의 머리를 깨트리고 회개하여 각각 예수 그리스도 이름으로 이제는 너를 쳐서 복종시켜라. 옛사람을 죽이면 죄 사함을 받게 된다. 죄의 권세, 사망 권세, 지옥 권세로부터 해방받는다. Хуучин хүнээ өхүүлэх үед шинэ хүн болохыгээд гим нүглийн уучлалыг хүлээн авах болно. 성령을 선물로 받아서 Ариун сүнсийг бэлэг болгон хүлээн авахыгээд Есүс бол Христ гэж өчн хэлэх боломжтой болно. 고린도전서 12장 3절에도 1-р Коринт намын 12-ын 3-р эшлэл дээрч би 그런데 우리 예수님은 제자들의 실수를 미리 경고해 би 놓으셨다. та нарт хэлье Бурхны сүнсээр биш бол хинч Есүс бол 너희는 시험에 들지 ариун сүнсээр биш бол хинч Есүс бол Христ гэж хэлж чадахгүй. Есүс дагалдагч нартаа соригдохгүй тулд сэргийг бай гэсэн. 미래 응답을 놓고 24시 기도처를 만들어 놓은 겁니다. Тийхүү залбиралтар сэргийг байгаасаа гэд өнөөдөр ирээдүйн ерөөлийг хүлээн авахын тулд Есүсийн хайр чуулган 24 цагийн нээлттэй залбирлын өргөө бий болгосон. 드디어 이제 여러분들을 통해서 하나님의 나라와 그 의를 이제는 이루어 가게 하실 것입니다. 그런데 예수님이 경고한 이 메시지를 베드로가 못 알아들어 가지고 3번 졸다가
3번 부인해가지고 이렇게 참으로 쪽팔리는 인생을 살게 됐던 겁니다. 잠시. 그래서 교회 와서 졸고 기도도 졸게 되면 참패하는 겁니다. 마태복음 13장 25절 Матай номын 13:25 дэх эшлэгийг харах юм бол 가라지를 뿌린다 그랬어요. тэг ингээ унтах үед хөрсөн дээр нь дайсан сатан үрээ хор дургамлын үр тацлаа гэсэн байна. 메시지를 들어도 잠시 졸리려고 할 때 서거나 너는 주의 음성을 듣고 Тиймээс би бүтэн өдрөчнгөө номлоо сонсохдоо ч гэсэндээ 놀랍 жоохон зөрмөглөх гээд ирэх юм бол сагвана чи эзний дуу хоолойг сонсож байна уу гэж өөрөөсөө асуудаг. 여러분이 깨어서 기도 없이면 참패를 당하게 되고 그뿐 아니라 체면이 구겨지는 거예요, 여러분. 그리고 예수님의 제자가 되지 못하겠다고 사표 쓰고 업으로 다시 돌아가는 겁니다. Бид нар Петрийг мэдэж байгаа тийм ээ. Итгэл дотроо зөрмөлсөн учраас тэр Есүстэй Есүст итгэх итгэлэнч байхгүй болоод ажлаасаа халагдах хүрэгдэл бичээд ажлаасаа гарч байгаа хүн шиг тэгээ би одоо Есүсийн дагалдагч байхаа болио гэж загас барихаа явсан байгаа. Тэгээ мөсөнс хүн рүү цаг үргэлж давталсаар байдаг. 오늘 생각 없이 그저 따라가는 제자들의 모습이 되지 말고 Тэгээ ямар ч бодлогогүйгээр 하나님의 말씀을 새겨놓고 깨어 기도하여 전도의 그 유력의 능력이 여러분 몸에 Есүсийг дагдаг нэгэн дагалдагч биш, үнэхээр тэр үг нь таны дээр амьд бүр хөдөлдөг тийм дагалдагч байгаасаа гэж хүсье. 하나님의 일을 저버린 사람에게는 인간적인 성공도 없다 해서 밤이 맞도록 수고하였으나 얻지 못했다라는 뜻입니다. Бурхны үгэн дотор байхгүй байгаа нэгэнд тэг бүх чадлаараа хөдөлмөрсөн ч ямар ч үр дүн гарахгүй гэдгийг харуулахын тулд өнөөдөр үр цайтал загас барьсан Петр нэг ч загас барьж чадаагүйг бидэнд харуулж байна. (3년) 후에도 오른손에 오른편에 그물을 내리면 고기를 얻는다. Тэг 3 жилийн өмнө ч гэсэндээ Есүс дагалдагч Петрийг дуудах үед ч гэсэндээ баруун талдаа тороо хаяа гэж хэлжсэн тэр үгийг өнөөдөр ч гэсэн дахиад хэлж байна. Эзний үгийг зүрхэндээ сэлээ тэрхүү үгийн дагуу үйлдэх үед бүгд боломжтой гэдгийг бид харж чадна. 실수할 수는 있어도 오래 머물러서는 안 된다 이 말이에요. Магадгүй бид хаяа алдаа гаргаж болох ч гэсэндээ тэр их алдаан дотроо удаан байж болохгүй. 머물러 있지 말라라는 거예요. 네가 예수는 그리스도라는 그 고백이 되어지고 주님이 살아계신다라는 것을 네가 언제든지 듣는다면 그 배에서 뛰어내리라는 거예요. 결단을 빨리 하라는 거예요. Алдаан дотроо байсаар байж болохгүй. Есүс бол Христ гэдгийг мэдэж байгаа. Есүс тэнд байгаа мэнэ гэдгийг харсан бол тэрхүү завнаасаа сугран 예수님이시라는 소리를 듣고 예수님의 말씀이라는 소리를 듣고 드디어 뭐 합니까? 물속으로 그냥 자기 몸을 다 잠겨 버리잖아요. Есүс байна гэдэг тэр үгийг сонсоод Петр завнаасаа шууд үсэрсэн байгаа болов. 반드시 그냥 빨리 끊어 버리는 것이 가장 우선순위입니다. Тэг магадгүй таны амьдрал ямар нэгэн буруу зүйл байгаа бол зүгээр масан хурдан түүнийгээ даслан зогсоох нь хамгийн ихэнд хийх ёстой ажил. 하나님의 축복을 받게 된다라. Тэг Есүс рүү гүйж ирэх тэр итвэхтэй итгэлэл тэг Бурхны өрөөлийг хүртэх зам болдог. 오늘 여러분 하나님의 음성 말씀으로 하나님의 계시를 받은 여러분이 맞다면 오늘부터 여러분에게 끊임없이
예수님께 달려가는 그 적극적 신앙만이 나를 살리는 유일한 길이라는 것을 확신하고 Үнэхээр та Есүс Христэд итгэдэг бол Бурхан руу гүйх 여러분 삶에 일어나기를 тэр 축복합니다. итгэл намайг амьтаа болгож өөрчлөх болно гэдэг тэр итгэл дотор байгаасаа гэж өрөөё. 살아계신 하나님, Хам залбирцгаа амьд оршиж Бурхан эзэн минь. 오늘도 우리를 참으로 예수 그리스도 그 이름으로 Энэ өдөр ч гэсэн биднийг Есүс Христийн нэрээр дамжуулан нэрийг илчлэн харуулж түүнийг ойлгож ухаарах боломжийг олгож Бурханы ажлыг бидэнд хариуцуулсан учраас танд талархаж байна. 우리 인생의 근본 문제를 유일하게 해결할 수 있는 Амьдралынхаа үндсэн асуудлыг шийдвэрлэж чадах Эхлэл 3:15 дугаар дахь амлалтыг Бурхан бидэнд өгөөд 창세기 3장 15절이 알파와 오메가요. 처음과 끝이라는 тэрхүү амлалт нь өөрөө эхлэл болон төгсгөл альфа ба омега гэдэг тэр Бурханы эрх мэдлийг бид хүлээн аваад 왕 같은 제사장의 축복을 가지고 хаан дахилчийн эрх мэдэл дотор 주인공이 되게 하옵소서. диаволын ажлыг нураах тэр нэгэн байхаар өрөөж өгөөч. 내 몸에 원죄로 와 있는 저주와 죄 권세를 멸하는 자가 되게 Төрөлхийн гэм нүглээс болоод миний дотор байх бүхий л хараалуудыг Есүсийн нэрээр талсан зогсоогч нэгэн байхаар та намайг удирдах. 그리스도를 통하여 사탄에게 묶여 있는 자들을 풀어주고 해방시키는 Би эхлээд хүлээж авсан байгаа Есүс Христээр дамжуулаад сатаанд хүлээстэй байгаа хүмүүсийг тэрхүү хүлээснээс нь тайлах сайн мэдээний дагалдагч байхаар та намайг хэрэглэж Есүс Христ бол зам үнэн ам гэдэг тэр итгэл дотор бат зогсож шин бүтээл болон өөрчлөгдөхөөр та намайг өрөөж өгөх болтугай. 증인들이 되게 하옵소서. 이제는 예수 그리스도를 따라가는 방법을 알았사오니 하나님이 내게 주신 그리스도를 가지고 옛사람의 자아를 쳐서 날마다 복종시키는 자가 되게 하옵시며 Есүс Христийг дагаж явах арга замыг сулсан учраас өдөр болгон загламыгаа хүрч өөрийгөө үгүйсгэж 가지고 예수님을 따라가며 거짓된 동기로 예수님을 이용하여 살아가려고 했던 모든 불신앙의 저주를 өөрийн эрх ашигын төлөө Есүсийг дагах гэж оролдож байсан бүхий л тэр хүсэл шунлаа загалмай дээр цовдолж амьд байгаа нь би биш харин миний дотор Христ амьд байна гэдэг тэрхүү амлалтын дотроо байхаар өрөөж өгөөч. 예수님에게 달려가는 자가 되게 Есүсийг дагаж Есүс рүү гүн очдог тийм дагалдагч байлгаж өгөөч. 오늘 하나님의 말씀을 통하여 하나님의 일을 저버린 사람에게는 인간적인 성공도 없다라는 그 진리를 알았사오니 이제는 하나님의 일에 우선순위를 두고 Бурхны дуудлагыг хүлээн авсан ч түүнийг орхисон нэгэнд 살게 하여 주옵소서. хүчнээ хөдөлмөрлөж үр дүнгээ үл хүртэж чадна гэдэг тэр үгийг та бидэнд дахин ойлгуулсан учраас эзэн таны ажлыг юуны төрөнд тавихаар та намайг удирдах болтугай. 우리가 이제는 잠깐 실수할 수는 있어도 오래 머물러 있지 말라고 Бид түр алдаа дутагдалд орж магадгүй ч түүн дотроо удаан бүү бай гэж дагалдагч нарыг хайн ирсэн байгаа тэр Есүс Христийн үгийг сонсоод боддоор Есүсийг дагдаг тэр сайн мэдээний дагалдагч болгон өөрчилж өгөх болтугай. 오늘 우리 자신에게 세계 복음화가 확인되어지는 날 되게 하옵소서. Өнөөдөр надад
Миний амьдрал дэлхийн илгээлт маш тодорхой 예수 болохоор 그리스도 이름으로 та намайг өрөөгөөч гэж Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен.